контрагад байна. Улсын хурлын дарга, улсын хурлын эрх мэгшүүдээ. Төрийн аудитын байгууллага Монгол улсын 2021 оны нэгдсэн төсвийн гүйцэтгэл, Монгол улсын засгийн газрын 2021 оны санхүүгийн нэгтгсэн тайланд төрийн аудитын тухай хууль заасан бүрэн эрхийн үүргээнд аудит хийж тайланг хуулиар тогтоосон хугацаанд улсын хурлд хөргүүллээ. Монгол улсын нэгдсэн төсвийн гүйцэтгэл нь төлөвлөсөн зорилт, хууль заасан шалгуур үзүүлэлтүүдийг хангасан эсэх санхүүгийн нэгтгсэн тайланг холбогдох хууль стандартын дагуу үнэн зөв илэрхийлэгдсэн байдалд аудит хийж дүгнэлт гаргахад аудитын зорилт чиглэгдсэн. Та бүхэнд аудитын тайлан дүгнэлтийг хурангуулан танилцуулъя. 1. Монгол улсын 2021 оны нэгдсэн төсвийн гүйцэтгэлд хийсэн аудитын дүгнэлт. Монгол улсын засгийн газар 2021 онд төсвийн бодлого хэрэгжүүлэхдээ 6 зорилт дэвшүүлэн ажиллажээ. Аудитор Монгол улсын 2021 оны нэгдсэн төсвийн тэнцвэржүүлсэн нийт ордог ба тусламжийн дүнг 12 их нэд 711.4 тэрбум төгрөг, нийт зарлаг ба цэвэр зээлийн дүнг 15 их нэд 630.4 тэрбум төгрөгөөр баталгаажууллаа. Монгол улсын 2021 оны нэгдсэн төсвийн гүйцэтгэл нь төсвийн тогтвортой байдлын тухай хуулийн 6-гийн 1 заасан шаардлагуудыг хангасан байна. Монгол улсын нэгдсэн төсвийн нийт ордлого ба тусламж 14 их найд 306.2 тэрбум төгрөгт хүрч төлөвлөснөөс 392.2 тэрбум төгрөгөөр давсан. Урсгал зарлагыг 656.9 тэрбум төгрөг, хөрөнгийн зардлыг 322.4 тэрбум төгрөг, эргэж төлөгдөх цэвэр зээлийг 405.6 тэрбум төгрөгөөр тус тус дутуу зарцуулсан байна. Нэгдсэн төсвийн тэнцвэржүүлсэн нийт тэнцлийг 3 их найд 971.2 тэрбум төгрөгийн алдагдалтай байхаар төлөвлөснөөс гүйцэтгэлээр 2 их найд 919 тэрбум төгрөгийн алдагдалтай гарсан. Энэ алдагдал нь дотоодын нийт бүтээгдэхүүний 6.8% тэнцүү байна. Засгийн газрын нийт өр 2021 оны эцэст 26 их найд 918.2 тэрбум төгрөгийн үлдэгдэлтэй байгаа нь өнөөгийн үнцээр тооцвол 21 их найд 837.3 тэрбум төгрөг болж дотоодын нийт бүтээгдэхүүний 50.8% тэнцэж байна. Засгийн газрын өр өмнөх оноос 3.5% буюу 980.4 тэрбум төгрөгөөр буурсан байна. Монгол улсын 2021 оны төсвийн тухай хуулиар баталсан төсвийн ерөнхийлөн захирагчдын төсвийн багцад хамаарах 3 их найд 881.5 тэрбум төгрөгийн төсөвт өртөгтэй, 1 их найд 311.4 тэрбум төгрөгийн санхүүжигт дүнтэй 1101 төсөл арга хэмжээний хэрэгжилтэд гүйцэтгэлийн аудит хийлээ. Аудитор улсын төсвийн 2021 оны хөрөнгө оруулалтын төлгөөний хэрэгжилтийн бодит гүйцэтгэлийг 65.8% дүгнсэн. Үүний 7.5% буюу 83 төсөл арга хэмжээний хэрэгжилт дутуу, 10.8% буюу 119 төсөл арга хэмжээ хэрэгжээгүй байна. Улсын төсвөөр хэрэгжүүлэх хөрөнгө оруулалтын төсөл арга хэмжээний төсөвт өртөг нэмэгдсэн, хэрэгжилт удаашарсан, үр ашиггүй зардал гарсан нь төлөвлөгөөнд хөгжлийн бодлого төлөвлөлтийн баримт бичгүүтэй бүрэн нийцүүлээгүй, төлөвлөлтийн шаардлага бүрэн хангаагүй зарим төсөл арга хэмжээг батлуулж санхүүжүүлсэн нь нөлөөлж байна. Улсын төсвийн хөрөнгө оруулалтын төлөвлөлт хэрэгжилтэд баримтлах хууль тогтоомж бүрэн хэрэгжихгүй байгаа нь төсөв санхүүгийн хариуцлагын болон хяналтын тогтолцоо хангалтгүй сул байгаагаас хамаарч байгааг анхаарах шаардлагатай байна. 2. Монгол улсын засгийн газрын 2021 оны санхүүгийн нэгтгсэн тайланд хийсэн аудитын дүгнэлт. Засгийн газрын 2021 оны санхүүгийн нэгтгсэн тайланд 57 төсвийн ерөнхийлөн захирагчийн санхүүгийн нэгтгсэн тайлан, тэдгээрийн харьяа байгууллагуудын нийт 7032 санхүүгийн тайланг нэгтгсэн. Төсвийн ерөнхийлөн захирагчдын санхүүгийн нэгтгсэн тайланд хийсэн аудитаар зөрчилгүй 43, хязгаарлалтаа 14 дүгнэлт өгөгдсөн. Тус аудитаар 1. Дамжуулан зээлдүүлсэн зээлийн хугацаа хэтэрсэн, эргэн төлөлт зогссон, эзэн холбогдогч тодорхойгүй олон жил болсон 533.9 тэрбум төгрөгийн авлагыг барагдуулаагүй. 2. Дамжуулан зээлийн
234.8 тэрбум төгрөгийн хүүгийн авалгыг дутуу тайлгансан. 3. Хөгжлийн банкны олгосон зээлийн 56% буюу 1,793.9 тэрбум төгрөгийн чанаргүй зээлийн ангилд орсон. 4. Үндэсний хөрөнгө оруулалтын банк Чингис хаан банкнд байршиж буй 264.3 тэрбум төгрөгийн мөнгө өрөнгөнд эрсдэл үүссэн зэрэг зөрчлүүд илэрсэн тул аудитын дэд байгууллагуудын болон аудитын олон улсын стандарт төрийн аудитын байгууллагаас аудит хийх журамд заасны дагуу засгийн газрын 2021 оны санхүүгийн нэгтгсэн тайланд хязгаарлалттай дүгнэлт өглөө. Улсын их хурлын эрхэм гүшүүд та бүхнийг дараах хоёр асуудал анхаарахыг хүсэж байна. 1. Төсөв санхүүгийн анхан болон дунд шатны хяналтын үйл ажиллагаа бүрэн төлөвшөөгүй хангалт сул байгаа нь улсын секторын дотоод аудитын харилцааг хөвлөж, хяналтын тогтолцооны эргэцүү орчинг сайжруулж, төсвийн үр ашиг, үр нөлөөг нэмэгдүүлэх боломжтойг анхаарна уу? 2. Төсвийн ерөнхийлөн захирагчдын аудитын тайлан дүгнэлт зөвлөмжийн мөрөөр авч хэрэгжүүлсэн арга хэмжээ үр дүнг улсын их хурлын харьяалах байнгын хороодоор хэлэлцэж, үнэлж дүгндэг үйл ажиллагааг тогтмол бий болгосноор төсөв санхүүгийн сахилга бат шат шатанд сайжрах үр нөлөөтэй гэж үзэж байна. Аудитор улсын их хурлд 7 асуудлыг төлөвлөж, Монгол улсын ерөнхий сайдад 15, сангийн сайдад 13, эдийн засгийн хөгжлийн болон барилга хот байгуулалтын сайдад тус бүр 1, төсвийн ерөнхийлөн захирагч нарт 5 зөвлөмж тус тус өгч аудитын тайланд тусгасан болно. Улсын их хурлын эрхэм гүшүүдээ та бүхэнд Монгол улсын 2021 оны нэгдсэн төсвийн гүйцэтгэл засгийн газрын 2021 оны санхүүгийн нэгтгсэн тайланд хийсэн аудитын дүгнэлтийн талаар тоош танилцууллаа. Анхаарал хандуулсанд баярлалаа. За, ажлын гисэн гишүүдийг танилцуулъя. За, сайн мөнгийн амар сайхан шадар сайд алга байна. Дууд. Цэндийн нямдарч засгийн газрын эрхлэх газрын дарга Монгол улсын сайд алга байна. Дууд. Барилга хот байгуулалтын сайд Мөнхбаатар алга байна. Дууд. Гадаад харилцааны сайд Батмөнхийн Батцыг алга байна. Дууд. Батцыг сайд одоо 2 дугаар гэж. За, Батөлцийн Бат Эрдэнэ байгаль орчин ажил жуулчлалын сайд, Гэлэнгийн Янтан уул уурхай өндөлдрийн сайд, Аюушийн Ариун Зай хөдөм нийгмийн хамгаалалтын сайд, Нанслын 50 бэх эрчим хүчний сайд, зам тээврийн хөгжлийн сайд, халтар, тусангийн халтар, за, эрүүл мэндийн сайд, Сэрэж Живэн Инх Болд, за, шүүхийн сахилгын хороон дарга Домбран Мягмар Цэрэн. Мягмар Цэрэн хаана байна? За, шүүхийн сахилгын хорооны тайлан тгэл бүтгэ авч хэлсэн. Ирэхгүй бол. Ерөнхий аудитор Дорь Цүрэнгийн Зандан Бат. Зандан Бат үе босчээ. Яас хүн зурталтай. Санхүүгийн зохицуулалт хорооны дарга Дэмбэл Тишийн Баяр Сайхан. Сонгуулийн эрх хорооны дарга Бүрвэгийн Дэлгэр Наран, Үндэсний статистик хорооны дарга Батмөнхийн Баттава, Хүний эрх үндэсний комиссийн дарга Жагсаа Сайхны Хунан, Үндэсний аудитын газрын 2 дугаар газрын захирал Тэргүүлэх аудитор Цэвэл Сүрэнгийн Наран Чимэг, Үндэсний аудитын газрын 3 дугаар газрын захирал Тэргүүлэх аудитор Дэлгэрийн Инх Болд, Үндэсний аудитын газрын 4 дугаар газрын захирал Ядмын Самбуун Ням, Сангийн амны төрийн наримчгийн дарга Жигжидийн Гамбат, Сангийн яамны төсвийн бодлого төлтийн газрын дарга Мижид Оржийн Санжаа Дорж, Сангийн яамны төрийн захиргааны удирдлагын газрын дарга Чойж Сүрэнгийн 50 жил, Сангийн яамны төсвийн өрөнгө оруулалтын газрын дарга Чойг Үнсэнгийн Чимэд Сүрэн, Сангийн яамны татварын бодлогын газрын дарга Бямбар Ихчаагийн Тэлмүү, Сангийн яамны санхүү төсвийн судалгааны газрын дарга Гамболтын Золбоо, Сангийн яамны төрийн сангийн газрын санхүүжилт тайлан бүртгэлийн хэлтийн дарга Нарангийн Мөнхсөх, Сангийн яамны өрийн удирдлагын эхлэлийн дарга Байгальмаагийн Одон Туяа, Сангийн яамны санхүүгийн өрөнгөө удирдлагын эхлэлийн дарга Солонгийн Тулаг, Сангийн яамны хөгжлийн санхүүжилтийн эхлэлийн дарга Болгон Хүүгийн Ган Зэрэг байна. За, Хүнс Хөдөө аж ахуйн гүйлдвэрийн дэд сайд Батсуур, за, Барилга Хот Байгуулалтын дэд сайд Золбоо, Батлан Хамгаалахын дэд сайд Баяр Магна. За,
Илтгэл болон аудитын дүгнэлтэд холбогдуулан түүнчлэн засгийн газрын гишүүд төсвийн ерхийлэн захирагч нарт болон Монгол улсын ерхий аудитраас асуулт асууж үг хэлэх улсын хурлын гишүүд байна. Уг асуулт хамт тасаллаа. Өнөөдөр дуусахгүй болж байна. За Урангай аймгийн 10 дугаар төргөөс сонгогдсон гишүүд Садмын